Манай үндэсний мэдээлэл технологийн академи нь даяарчлагдан буй дэлхийн хөгжлийн үндсэн суурь болсон мэдээлэл технологийн салбарын мэдлэг боловсролыг дэлхийн түвшинд нийцүүлэн Монголынхоо залууст түгээх зорилгоор байгуулагдсан бөгөөд бидний эрхэм зорилго бол дэлхийн шилдгийг Монголд гэсэн уриатайгаар ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар манай академи нь мультимедиа 3D анимэйшн, график дизайн, веб дизайн сервер, програм хангамж, өгөгдлийн сан гэсэн мэргэжлүүдээр үндсэн сургалт явуулж байгаа юм. Мөн байгууллага болон хувь хүмүүст зориулсан захиалгат сургалтууд богино хугацаат бүлгийн болон ганцаарчилсан сургалтуудыг явуулж байна. Манай академид суралцсанаар үндсэн мэргэжлийн мэдлэг чадварыг эзэмшихээс гадна өөрийгөө таньж хөгжин төлөвшиж, илтгэх урлаг, харилцааны чадварыг нэмэлтээр сурч өөртөө итгэлтэй, хүсэл мөрөөдөлтэй, зорилго тэмүүлэлтэй болж 100% өөрчлөгдөнө гэдгийг бид амлаж байна. Таны мөрөөдөл бол бидний зорилго. Манайхыг төгссөн сонсогчдодоо мэргэшүүлэх ромб, диплом олгож, онц төгсөгчдийг ажлын байраар 100% хангаж өгнө. Мультимедиа 3D анимэйшн график дизайны ангид сурснаар та 3D хөдөлгөөн, 3D анимэйшн, кино, бүх төрлийн реклам, шторк, зар сурталчилгааг хийх, мөн монтажлах, эвлүүлэг хийх, өдөр тутмын хэрэглээнд байнга тохиолдох бүтээгдэхүүний шошго, лого, тэмдэгт, сонин, сэтгүүл, самбар, ном хэвлэлийн эх бэлтгэх гэх мэт хавтгайд бүтээгддэг бүхий л уран сайхны үйл ажиллагаанаас бүтдэг дизайныг хийж сурах юм. Веб дизайн програмчлалын хэлний ангид сурснаар та HTML, PHP, CSS, JavaScript гэх мэт веб програмчлалын хэлнүүд сурч түүнийг ашиглан онлайн дэлгүүрийн веб сайт, мэдээ мэдээллийн портал сайт, танилцуулга веб сайт гэх мэтчлэн бүх төрлийн веб сайтыг хийж сурах бөгөөд домен нэр, веб серверийн тухай ойлголт, түүний зохион байгуулалтыг хийх, мөн Visual Studio програм дээр C хэл сурч түүнийг ашиглан тестийн програм, бүртгэлийн програм, кассын програм, толь бичгийн програм гэх мэт олон төрлийн програмуудыг зохиож сурах болно. Харин одоо үзэгч та бүхэндээ дэлхийн шилдгийг Монголд уриатай үндэсний мэдээлэл технологийн академийн хаягийг танилцуулъя. Баянгол дүүрэг 2 дугаар хороо Гранд Плаза цогцолборын 702 тоотод байрлаж байна. Үзэгч та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг 70 тэг тэг 18 92 91 11 15 18 гэсэн дугаарын утсуудаар лавлах боломжтой. Мөн үзэгч та бүхэн 3W IT Academy цэг мн сайтаар зочлоод гарахаа битгий мартаарай.